өндөр холыг эзэмдсэн өвгөн буурлаа бод минь. Ангаа дэлхийг эзэмдсэн хатан буурл ээж өвд минь. Ажийн гурван хайрхан минь арван гурван манчлага минь. Гал ирээн манчлагтан гууд минь газар лусын эздүүд минь. Шрок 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 Акты шаровчаны. Нөө өвөө. Залгаараа. Алгаагаа. Тэм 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 бэрхэн үү. Нандээ. Ажраа мөгнөө. Thank you.
Бодлог шиг ундарч дараа төрхөд минь долоо шиг цалигч яваарай урсад минь.
хол идсэн юм уу? Эцэт. Өн үн гэхээр бүр баярлаад байна. Гал хөс төлөхгүй. Хүүхдийн сургууль соёл гэдэг бүр амар болох нь. За энэ дэ. Энэ эксептэй газар байна шүү. Юу нарж ихтэл шууд мэдрэгдэжээ. Тэгэд ойр ойрхон осол аваарад их гараад байгаа биз? Үгүй харин тийм ээ. Ямар сайнтай ч хамаагүй дуудаад байх уу? Засал ном энэ л сайн хийгээд өгч. Зя. Би нэг үзээд өрхий доо. За. Энэ нэлийн айхтар сэвдсэн газар байна. Тийм үү.
шолоохоо хэлэхэд бол хэцүү юм байна да. Тэгтээ болно. Болохоор юм байна. За. Гэтээ мөнгө төөргөлж явах их орондоо их хүнд үлхий. Та дэгжиж жил эн чинь сайхан болно шүү дээ. За тэр асуудалгүй, тэр асуудалгүй. Чи үйл яаж санаж гэж. А? За. За би тэгвэл машинасаа яваад хэцэнгэрийг аваад ирье да. Хил аргаар үзлээ шүү дээ. Ягаад ч онш нь алдахгүй. Хар сараад ганц хүүгээ алдчихлаа шүү. Чи л очиж үзээч дээ.
Одод мичиттэй төлж октргой тэнгэртэ мартдоо.